Олон хүрээ Цогт Цагийн урдын их хөлгөнтөн номын урдын дацанг. Монгол дахь ДҮЙНХОР уламжлал цагийн урдны номлол дэлгэрсэн түүхээс хөл 13 дугаар жирний ихэнх үе одоогоос 295 гаруй жилийн өмнө Монголд цагийн урдны номлол сургаалыг дэлгэрүүлж дацан зан үйлийг байгуулахад болон зүтгэсэн хүн бол Монголын 4-р богд Жавзан дамхутагч юм. Тухайн үед богд бурхны шашин ялангуяа цагийн урдны номлолыг нийт монголчуудад дэлгэрүүлэх зорилгоор цаст төвдийн орныг зорж ласт далайлам банчин богд нарт айлтгал соёлыг олсон байна. Ер нь яг бурхны шашинд одоо их хөлгөний байгууллагын жоо яасан байдаг юм аа. Бурхан багш номоо номлохдоо шавныхаа оюуны хэмжээнд тааруулж их хөлгөн байгууллагыг номлосон. Тэр тундаа бол Монголд бол их хөлгөний шашин дэлгэрж байгаа. Тэгээ их хөлгөн дотроо бол судар тариныг 2 ясан байна. Тэрний одоо тарины одоо 4 үндэс байдгийн хамгийн дэд таньцшгүй дэд йогийн буюу тантрын ясан нь болохоор дуунхор байхгүй. Тэгээ дуунхор бурхан бол одоо бурхны шашны гүн ухааны оргилн гэж болно. Ер нь манай өндөргийн Д.Базарваань бол майныг бүтээх гүн арга гэж ном байдаг. Энэ номон бол ДҮЙНХОР цагийн урдны ёстой барилдуулж гүн гүнзгий одоо тайлбарлсан зохиосон учиртай. Тэгэхээр манай өндөргийн бол өөрөө бол бас ДҮЙНХОР ёсны их югүүзэр байсан. За үүнээс хойш бол одоо өндөргийн хойш одоо Жавзандам хотогтын 4-р дөрвийн үед одоо энэ ДҮЙНХОР дацан Монгол оронд байгуулагдаж нэгсэндээ бол энэ ДҮЙНХОРын номлолын мэргэжлийн одоо дацсан сургуулиуд байгуулагдсан. За үүнээс бол олон одоо югүүзэр нар олон одоо мэргэд бүтээлчд гарсан ийм төвхтэй 4-р богд төвдийн дашлам хийдэд байхтан банчин богдод айлтгаад Монголд ДÜЙНХОРын дацанг байгуулахаар шийдэж Монголын 10 гаруй лам нарт ДÜЙНХОРын уншилгыг бүрэн цээжлүүлэхээс гадна 2 монгол гэлэнд ДÜЙНХОРын уншлага бүрэн цээжлүүлэн банчин богд далай лам нарт жүг өргүүлж байжээ. Богд буцаж ирээд 1805 дугаар онд их хүрээнд ДÜЙНХОРын уншлага сагар чогрыг дэглэн байгуулж 1806 дугаар онд 3 давхар ДÜЙНХОР дацангийн дугныг шинээр босгоод Дэчин галб гүндүү гэви навран хэмээх нэр хайрлсан байна. Тэр үеийн сайн ноён хан тэргүүтэн зарим ноёдууд сүсэгтэн олон ДÜЙНХОР дацан барихад өглөгийн эзэд болж байжээ. ДÜЙНХОР дацан Монголд ерөөсөө нэрэ гандан тгшиг хийдэг Дэчин галб хөдөө аймагуд анхных нь бол одоо бидний бүтээгчид өгдсөн ба шүү дээ. За одоо бурайд өгдсөн байна. За урд энтэг намжаад 3-4-5 гал ер нь сэмдэ яна санжаа юм чав гэж амтан болгон бурхан болох тийм нягуртай үү тэний үүднүүд хаараа нээлттэй гэх. Тэний нэг нь бол одоо ДÜЙНХОР дацангийн одоо шамдаа оронд өрөх ДÜЙНХОР дацангийнхаа ер нь ямар нэгэн буяны сайн үйлсийг бүтээх ийм үйлс ажиллагаа. За бид бол бас хамтын буяны Монголын бурхан шашинд одоо бас өртөө дээр нэмэр нөлөө болох гэдэг юм өөрснөө буян хураах гэхээс илүүгээр тийм үйл ажиллагаа бид бол хамтран ажилладаг тийм хөвжаашаа мод бидэд одоо хийж байна гэж бодож байна. Юуны өмнө бол одоо энэ хөвжөөхөө дээр ингээд бидэд бас болох боломж болсон одоо энэ болцоо болгосоо тэр үндэ бол баярлалаа илэрхийлэх ёстой. Манай үндсэндээ төмөр бетонын каркастай 3 давхар гэж хэлж болохоор ийм барилга одоогийн байдлаар төсөөлөгдөд батлагдаад ингэ явж байна. Доод давхартаа бол лам нарын байрлах байртай амрах амьдрах ном эрдэмдээ шамдах суралцах тэгээд барилгын ерөнхий хэмжээ нь 16-24 хэмжээтэй хийцлээ хувьд бол 8 балын газар хөдлөлтөнд төсөвтэй байхаар зураг төслөө гаргаа явж байгаа. Ерөнхийдөө шат нь нэлээд урагшлаа сулсан байдалтай ороод ирж байгаа. Тэгэхээр биднэрт одоо энд ингээд нийтдээ нэг 16-7 метрийн урттай бас нэг 8 метр орчим өргөнтэй ийм талбай гараад байгаа. Одоо эндээ жишээлбэл гадаа явагдах үйл ажиллагаа явахад саадтай зүйл бий юу? Гайх. Энэ юу шат тэдний урттай орж байгаа. Шат маань 3 метр гарангийн урттай очиж байна. Эндээгээр ингэж хороолж явж бод энүүхээ эндээ жоохон хаадах шиг мэйхэд онгорлогдоггүй. Ингэж хороод тэгээд ингэж ихэд чинь энэ горооны ийшээ хадад ийшээ хан руугаад орчиход энэ талдаа талбай их гэж байгаа хөт. Тэгээд болно тийм. Соргоны суурин сүүлд бид нар тарагдахтаа за нэг метр гарan тарагдах нь шүү дээ. Метр хоригч юм. Энэ ламын энэ болохоор сэмчин гэж энэ дэчин галмаар энэ богдын шар ортон байхгүй.
Өдөрдөн байна. Гол дүрхэн байна. Энд манай нэг гэрэн лам амтх нэг ламын байна. Энэ ерөнхийдөө нэг дацангийн дараа чинь бас ингэ доктороо орцдог шүү тийм. Өдөрж байгаа лам бамууд энэ опшн байрлахаар. Тэгээ ангуудын доор ламдрын гоё юм шүү дээ. Аюу кодор найл ингээ найл шүү дээ. Ингээ найл шүү дээ. Ингээ хоёр лам амтх. Хоёр нэг өрөөдөр маяг ба шүү дээ. Маягийн хоёр талаар ингэж бүх энэ алтан уцтай юм гэж харагддаг. энэ маяг интернет орох юм аа. Энэ задгаа хэдэн хээгэр өөр. Барилгын ерөнхий гүйцэтгэгч Базар маань ирсэн байна. Базарваань энэ дэмжлэгтэй манай захирал байна. За ерөнхийдөө бурхан шүтэн уулах усууд нь одоо 3-4 мандаа маягтай групп гарч хийх юм байна. За оюутал үйлдвэрлэл хийх усууд ирсэн байна. Бурханы дотор шүн шиг одоо тэрийг одоо орох тэр бүх зүйлийг хийсэн байна. Гандан нэг энэ хургууд байж байгуулсан дүүхрийн дацанг байгуулсан орцох явшаан оногдсон да хязгааргүй байдаг. Нөгөө талаараа хамтран ажиллах баг хамт олондоо би 100% итгэлтэй байгаа. Та бүхэндээ ажлын амжилт хүсье. 1852 онд олон хүрээнд Дүйнхорын дацан байгуулаад тэрнээс хойш 37 хүртэл явж байгаа тасраад одоо ингээд 150 дахь жилийн хойд байна. Дахиад одоо ингээд бүтээгдэж чинь тэгээд их сайхан байна. Тэгээд Дүйнхорын шашныг дэлгэрүүлэх нэгүст оролцож байгаа нийт оролцож байгаа хүмүүстээ бүгдэнд нь бас баярлж байна. За тэгээд би бол бас ингээд бурхны шүтэн болоод дүг жанцсан ганжир тэргүүтээ шүмшигний дотор орох ном болоод за өөрийн мэдэх чадхыгээд багшаас асуух зөвлөх юм тэр бүгдийн дагуу гүйцэтгэх одоо албатай болсон. За тэрэндээ би хөтөн буян хийж байгаадаа их баяртай байна. 2006 онд Монголын бурхан шашны урлах ухааны дээд сургуулийн одоо дид зэнда гэж тийм төгсөлтийн урчууд байгаа бид нар. Энийг бол ерөнхийдөө бурханыхаа дэг жигийг өндөр гэгэний одоо хувь хэмжээний онол буюу одоо тэгийн заваа гэдэг том шаштраас одоо эндээс баримталж яг Монголын жинхэнэ уламж сонгодог урлаг гэж харигдаж байгаа. Энүүгээр одоо барьж хийнэ. Тэгээд ямар ч асан та бүхнийхээ итгэлийг алдахгүйгээр сайхан хичээл шамдаж хийх болно. Дорноговь Аймагт авирагдж байгаа 40 галуу гэдэг оролцох бурхан шүтэний урлах ажилд нь одоо их үүрэг авч байгаадаа их баяртай байна. Би 2000 оноос 2006 онд урлах ухааны дээд сургуульд орж төгсөөд мэргэжлийн шүтэн урлаач гэдэг мэргэжилтэд төгссөн. Энэс хойш одоо гандан хэдтэйгээ хамтраад гандангийнхаа номын сан, гандангийн хашааг их олон юмудаа хамтарч оролцож ажиллаж байсан. Энэ ажлаа маш их хичээл шандал гаргаж цаг хугацаанд нь сайхан хэмжүүлнэ гэж бодож байна та. Бурханы шашны үгээр хийж орж байгаа сэтгэлээ гэж юу яаварч гүнлэн гэж сэтгэл үдээр зүг хийж. За энэ буюу одоо их усан дундад хамаарсан тусам. За бидний амьдралаа гэсээ илүүгээр тэрээр илүү сайн бодож цаашдаа гэж та бүхэндээ хүсэж байна. Их хүрээнд Дүйнхорын дацан байгуулагдсанаас хойш Монголын хөдөө орон нутгийн сүм хийдүүдэд Дүйнхорын дацан олнорон байгуулагдаж Дүйнхорын номлол өргөжин дэлгэрхийн соцоо тухайн чиглэлийн эрдэм ухааныг төгс эзэмсэн олон эрдэмтэй ламнар гарч Дүйнхорын авшгийг сүсэгтэн олонд тавьдаг уламжлалтай болсон юм. 1938 дугаар оноос хойш Монголд Дүйнхорын хурал авшиг тавих уламжилт ёс хоригдож үгүй болсон ч 1944 дугаар онд дахин сэргээн гандан хийд 1966 дугаар оноос Дүйнхорын хурлыг сэргээн хурж эхэлжээ. Түүнээс хойш 1992 дугаар онд Дүйнхорын уламжлалыг хадгалж байсан данцэн Б.Сэрээтэр нар далай багш болон гандан хийдийн дэмжилгээр шинээр дацан байгуулж лам наран бэлтгэн хурал номон бүрэн хурж эхэлсэн түүхтэй 1995 дугаар оны 8 дугаар сард дээрхэн гигэнтэн 14 дугаар далай лам Монголд заларч олон нийтэд Дүйнхорын авшгийг хайрлсан Монголын шашин номын түүхэнд гарсан онцгой үйл явдал болсон байна.
Одоо бидрүүд бол хуучин уламжлуудаа бол сэргээж байгаа. Ягаад бол одоо өнөөдөр юм сайхан болсон үе байна шүү дээ. Тэгэхээр бол 1852 онд анх тэр олон хүрээ байгуулж байхад ДҮЙНХОР ДАЦАН байгуулж ирсэн төвхтэй байт юм байлаа. Тэгээ одоо яг цагийн үед бол 1937 үеийн үед хэлмэлтэй үед алгуулж түүнээс хойш 1165 жилийн дараа бол анх удаа одоо ДҮЙНХОР ДАЦАН барих ийм одоо завшаан бид тохиож байгаамаа. Одоо хөдөө аймагт одоо анх удаа энэ ДҮЙНХОР ДАЦАН барих ийм болцоо олгож байгаа. Энэ хамгийн гол нь энэ болцоог олгосон одоо бас өвлийн эзэн одоо энэ балдар захиралтай тэрний хамт олондоо их баярлах хэрэгтэй. Ягаад бол сүм хэд гэдэг бол нөгөө нэг хідэн дамдрын өмч эсвэл энэ бол өглөгийн аймгийн нийт ард түмэнд өргөж байгаа өргөл. Дээрээс нь энэ олон түмний сайн сайхны төлөө явдаг сүм хэд бас боловсролын соёлын магадгүй энэ одоо Дорноговь Аймгийн ард түмний өсгтөн олон түмний бүшөө олон энэ Дорноговь аймгаас очиж байгаа олон түмний бас нэг санамцрыг одоо дэмжих одоо өөр юм сайхан болдгийм байна. Сайхан бид хийж бүтээж болдгийм байна, чаддгийм байна гэдэг юм бол одоо өдөр болж яана л гэж бодож байна да. Тэгээ энэ сүм хэд бол өнөөдөр их дууны ихэнх сарын энэ бэлэг сая өдөр тохиож дараагаар нь бид бол энэ одоо ондоо багтаж бас намрын сайхан дэлгэр цагт одоо нэг санаатай байв. Тэгээд олон түм маань одоо сайхан дэмжиж, нутгаар маань дэмжиж, хід оронгийн маань засаг захиргаа дэмжиж сайн сайхан одоо үүсдэлгэрнэ л гэж бодож байна да. ДҮЙНХОР ДАЦАНгийн гол хурланд хуучин уламжлалаар нагва дэмчиг буюу загт самбар, сандуй, жигжид, гүнрэг, малал, аюушин хот мандал хийдэг, цамын бүжгийг тэгэлдэг байжээ. Харин дацангийн гол хурал ном бол одоогоор ДÜЙНХОР, сар бүрийн сахиус, дарагчид, шамбалын чог, найдан чог зэргийг хурдаг. ДÜЙНХОРын хурлаа цагаан сараар төгжил ДÜЙНХОР, хаврын адаг сараас хаврын ДÜЙНХОР хурдаг байна. Хот мандал бүтээх газартаа сагарын бүжгээ бүжиглээд тэг татаад хот мандлан бүтээн. Хот мандлыг гантиг чулуугаар үрчигээ чинийн 15-нд тахилаан тавьж 13-наас хурлан хурж эхэлдэг. Түшээ дахин аймаг год мэрэгэн вангийн хушуу одоогийн Дорноговь аймаг олон хүрээний ДÜЙНХОР ДАЦАН анх үүссэн түүхээс хаваалцахад хам бохотогт лам гиндэн мэрэгэн хун тайж цогт дари их хатан номон дариголлож 14 дугаар жарны 46 дугаар усан эр хулган жил түгээмэл элбэгтийн 3 дугаар он Европ тооллын 1852 дугаар онд ДÜЙНХОР байгуулахаар хэлэлцэн 20 дахь хуваргаар жилийн 4 цаг тус бүр бүгд нийлж 28 хоног хурахаар ДÜЙНХОРын хурлыг үүсгэн байгуулжээ. ДÜЙНХОР ДАЦАН тогтоосноос 1937 дугаар оны хүртэл 85 жил болсон байна. 1937 дугаар оноос хойш 80 жилийн хойно Цогт Цагийн хүртний ДÜЙНХОР ДАЦАНг дахин сэргээхээр олон хүрээ хийд, гандан тэгшлэн хийдийн тамгын лам, олон хүрээ хийдийн дархан хамблам, Эрдэнэхүү мөн өглөгийн эзэн балдарж ховын хөрөнгөөр дугны барилгын ажлыг эхлүүлэн барьж босгосон.
Дорноговь Аймгийн төв Сайншандад олон хүрээхэд дүйнхор дацанга дахин сэргээн барьж байгаа нь нутаг ус нэхний төдийгүй нийт бурхны шашинт монголчуудын мэлмийг гүйсэн үйл явдал болсон юм. Нөгөө дөрөв арын шигэлийг тодорчсон уу? Тэгэл эндээс навхад ингээд тайруулаад толгойн дагуу жоохон илэрсэн болсон. Тэгээд тийм тарч юм уу яг угсарсныга дараа тавсар зав илүү дутуу ингээд гадар хуунуудыг үүдэнгийн зүлгэн зүгээр шууд одоо энэ инүүн дээр их цэвэрхэн байх тусмал дараагийн ажиллагаа багсдаг юм байна тийм үү? тий багсан. Хөлтгөр юм шиг харагдаж байгаа тэр нь бол тэгэл ингээд ганцны газар ингээд өөсөө наашаа тавгуул мөн. Яг ингээд хоёулаа хоорондоо халтгаа хөл хаачихдаг жоохон ингэж байна. Шинэ хамгийн гол нь ийм үйл ажиллагааг бас хийх бүтээх болцоо олгосон улсуудаа бидэд баярлаж ялангуяа энэ бүтээж байгаа энэ улсуудад бас баярлаж одоо ингээд их сайхан сэтгэлээсээ хийж байгаа олон түмнээс нэг нарийн нандин шүтээнүүдийг үл сайхан сэтгэлээсээ хийж байгаа бас их баярлаж байгаамаа. За сайн байцгаана уу? Сайн байна. Шууд хийж ирчээд чимгнүүдээ шууд ингээд өөдөө юм шууд дараад ирсэн. Манай энэ хоёр дутгаа явчихна. Би энэ дотроо нөгөө хоёроо эхлээд яваад. Тэгэхээр 7-8 хоногийн дараа бас хүнд үзүүлэхээр болчихно. Одоо эндээс жоохон танаад бөөр хийх юм шиг байна. Нэг ерөнхийдөө жоохон өнгөлгөө орно тийм ээ. Тэгээ багсаар өнгөлгөө орно. Нэг бол энэ их хүн байвал зүгээр л дээ. Шөө ингээд үү? Жоохон их хүн дэвшээ. Жоохон нэг зохион байгуулалт энэ усуудад Д.Базарваань байж энэ Б.Сэрээтэрбат яа харахгүй шинэдээ сургуулийн манай шинэдээ сургууль Монголын улсын хандлагчлалын шинэдээ сургууль бол уламжлалыг авч үлдэнэ гэж зорилготой бүр бат сургууль анх байгуулад тэрний анхны төгсөлтийн хүмүүс ингээд үнэхээр шүтэнэ хийж байгаад бол бас их баяртай байгаа. За бидэд ингээд бурхан бүтээх явцтайгаа бидэд танилцсан явж байгаа. Хууч олон өрөө маань одоо дахин сэргээгт гээд ингээд бурхан дахин нэгдээ явж байна. Тэгээд ажлын явц сайхан болж байна. Дөнхорын сахиус ингээд яман даг маань бүтээгдээд дамдын ясан маань бүтээгдээд ингээд ажлын явц сайхан явж байна. Танилцсан явж байна. За бидний ажлын явц бол ерөнхийдөө нэг доохондоо 60% явж байна. Ерөнхийдөө баримлаа их цагууруудаа хийгээд хатуу материал дээр гаргаж ирээд одоо будаг өргөх одоо тэр үе шатанда одоо ороход төхөөд байж байна. За тэгээ одоогийн байдлаар бол ерөнхийдөө ядмууд гарцсан, сахиуснууд гарцсан. Тэгээд 10 ангал бас юунуудаа хийгээд тэгээд явж байна да. Дуган хийдэг нээхээс өмнө хамгийн түрүүлээд бид нар гүнгөр байгаа ашиглалтанд оруулаад тэгээ гүнгөр байгаа ашиглалтанд оруулаад нэг сайхан яг ингэ залаад яг ингэ тухайн үед янз юм байгаа юм засал сэдвэ тийм ээ. Тийм учраас бол хамгийн эхлээд ерөөсөө бид нар гүнгөр байгаа байрлуулаад залаад тэгээд битүүмжилж аваад соосороос хамгаалаад тэрийг бодох хэрэгтэй. Ерөнхийдөө барилга угсралтай ажил одоо 80% орчихсон. Тий. Одоо ер нь 20 хоногийн дараа бол үндсэндээ хурлын заалны заслын ажил бүгд туслаа. За миний хийж бардж байгаа энэ дөрвөн баатар бол Сумбар уулын дөрвөн зүгт барилдаг ТV эздүүд нь. За энэ бол одоо намтаасраа гээд намсраа бурхны одоо хувилгаан энэ баатарын дүртэй байт юм аа. Сумын гол гонхонд байдаг шашныг хамгаалж байдаг юм баатарууд юм аа. За энэ бурхан бол одоо Юлхансан гээд Янжин лам бурхны бүрлвэ Пипа гэсэн хөгжим барьсан байдаг. Өөрийнх нь дүр нь бол ийм баатрын дүртэй. Энэ бол өмнө зүгийг хамгаалж байдаг. Энэ болохоор шар дүртэй болон одоо замбуу төвийн одоо хамгаалж байдаг, сахиж байдаг ийм бурхан байгаа. За энэ бурхан бол хойд зүг буюу одоо хөх дүртэй Пагжибо гэдэг ийм баатрын дүртэй ийм бурхан байгаа. Одоо энэ эрт сэлмийн одоо ирээр энэ тэрсүүдийн омгийг дарах ийм бэлэгдэлтэй ийм бурхан байт юм лээ. За энд Жамин сан гэдэг ийм бурхан байгаа. Энэ бол одоо бас л дөрвөн зүгийн
одоо нэгийг ингэж дааж хамгаалж сахиж байдаг, шашныг хамгаалдаг ийм улаан дүртэй. Баруун гартаа бол могоо барьсан, зүүн гартаа энэ мотор дээр бол одоо сувраг барьсан ийм дүртэй байдаг юм аа. Тэгээ одоо энийг хийж гүйцэтгээд яг өглөгөөгөө дуусангууд будгийн ажиллагаа орно. Будган дээрээ шаглаас, дагнаас тэгээ мэлмийн их гээд нэлийн ажиллагаанууд ирнэ. Дүүнхор дацангийн ажил маань сайхан явагдаж байна. Өнөөдөр бас бид энэ дугандаа залах эхнийхээ барихтыг заллаа. Өнөөдөр намрын ихэнх сарын шөнийн 10 ханд дагнасын уулттай юм сайхан. Бэлэгтэй сайхан өдөр таарч сайхан зүсэрсэн юм сайхан бороотой өдөр таарлаа. Нутгийн иргэдийн бас энэ буян зай их багш байна. Өглөгийн эзний үйлс бас их дэлгэрч багш байна. Өнөөдөр болохоор хотоос одоо Улаанбаатар хотоос бурхнуудаа бүтээгээд дөрвөн махран заа дэмчиг сандуу хоёртойгоо тэгээ 10 англаа тэгээд өнөөдөр залж байна да. Тэнд Улаанбаатар хотод бол ерөнхий бүтээлийнхаа 101% хийчээд энэ давцраад одоо сүншигийн хийсний дараа чагаар яг шүтэн урлагийн жинхэнэ нөгөө хамгийн нарийн сүүлийн тийг хамгийн сүүлд хийх зорилготойгоо ирээд одоо ингээд нэг одоогийн байдлаар 10 гаруй бурхан залаад ирээд байгаад байна да. Дацанг барихад урдын их ерөөл буяны их барилдлагт өглөгийн эзэн болсон ол компанийн захирал балдорж захиралдан хийдийн лам хавргууд мөн нийт дорноговьчууд хязгааргүй баярлаж талархаж байгаа билээ. 80 жил тасарсан хурлыг дахин сэргээн хурал номон хурах мөн соёлын биет болон биет өвийг дахин цогцлоож буй эрхэм хүмүүн балдоржийн энэ хүү үйл хэргийг талархаад баршгүй. Балдоржийн гэрвэл өрхөөхт нь ахан дүүс нь үеийн үед аз жаргал сайн сайхан бүхнээр бялхаж явгээ. Өнөөдөр сайхан аршааны барилга удахтай өдөр тэгээ шинэ дацангийнхаа ганжирыг заллаа. Тэгээ ганжирыг бол орон чимэг гэсэн удахтай үг. Тэгээд хийдийн ганжирыг сайхан ёслол төгөлдөр заллаа. Тэгээ энэ дуунхар дацан маань одоо хэлмэгдлийн үед татан хураагдаад өнөөдөр дуунхар дацан маань дахин сэргэж байна. Дуунхар гэдэг бол цагийн хүрдэн гэсэн үг. Санскритээр бол одоо гаала чакра гэдэг. Монголоор бол цагийн хүрдэх удахтай үг. Тэгээ дуунхар гэдэг бол ерөөсөө бурхан багшийн сургаалын хамгийн одоо гүн гүнзгий одоо оргилн юм байгаа юм. Дуунхар бурхан бол одоо нэгэн цагт бол Наян хотогт маань бас шамлын ерөөл талбиж байсан. Тэр одоо ерөөлөөр одоо энд орон нутагт хамгийн анх одоо энэ дуунхар дацсан маань бий болж байна. Энэ бол одоо бурхны шашин дэлгэхтэй ард түмэн бурхны шашинтан одоо монголчуудад бол одоо маш их сайхан таатай мэдээ учраас нийт монголчуудаа сайхан баяртайгаар мэдээлж байна. Цогт Цагийн урдын их хөлгөнт номын урдын дацны нээлт 2017 дугаар оны 10 дугаар сарын 15-ны бэлэгт сайн өдөр тохиолж нийт лам ховрог сүсэгтэн олны нүдийг баясгаж мэлми гийгүүлсэн сайхан үйл тохиолсон билээ.
Наран эзэн надар намрын энэл өдөр Дорноговь Аймгийн байна. Бурхан шашигны төв болох. Олон хүрээд чинь хурлыг хийдийн хашаанд сүндэрлэн босож буй. ДҮЙНХОР ДАЦАНгийн нээлтийн үйл ажиллагаа энэхүү ёслол төгөлдрнээснийг та бүхэндээ мэдэгдэж байна. Олон хүрээний дуугар дацанг бүтээн байгуулах энэ үйл явдал бол манай нөхөр балдарч маань үнэхээр чин сэтгэл сүжиг итгэл үнэмш гарсны үндэ 3 сарын 4 сарын хугацаанд үйлчлэл өглөө. Ялангуяа одоо энэ оролцсон бүх хүмүүст тавхтаа хамтдаа буян хураахыг айлгаж байна. Хийлийг үндсэн хөрөнгөндөө бүртгэж аваарай. Гэт одоо эндээ төлхөр гадаг яа. Энэ бол их гайхамшиг юм болж байгаа юм байнамаа. ДҮЙНХОР ДАЦАН байгуулагдаж 1990 онд анх тэгтэл энэ сүмээ байгуулаад хурлаа хурж ирсэн. Сайхан өвөгчүүд аргагүй ирэх хорвоогийн мөнгө төсөө гэж нас нь хөлсөнгүй байсан бол ямар их баярлж байсан баярлж байна. Тэгээд гандан дээр 1990 оны ихэнх ДҮЙНХОР ДАЦАН байгуулж байсан санаанд илхэн байна. Энэ ДÜНХОРын таслахгүй авчирч ирсэн өвгөлдөө бас их баярлж байна өнөөдөр. Тэгээд жил болгон энэ Монгол даяар хурж ирсэн бүх хийдүүдийн хамгийн чухал онцлогоонуудын бүгдээрийн гандан хийдийн тэр өвгчүүд таслахгүй гэж жилдээ хурдаг байж байна. Тэгээд ДÜНХОР хураад тэгээд саяын энэ залуучуудын уншижсэн номыг хоолой мэдэн уншиж байсан санагдаж байна. Тэгээд ядам жуундгаа сэлмэтгаа гэдэг олон сайхан намнаар ядам сүрэнгаа гэдэг игнээс суудсан энэ намыг буянгалууд уншдаг байсан. Энэ бол хэд зориулсан бэ? Тэгэхээр сүсгтэй олон ард түмний сэтгэлийн дотор гал бадраа хөрөнгө тогтоох гэж ингэж хийж байгаа жил шүү. Аав хүү энийг хайрж хамгаалж сүсгэл бишиж яваарай гэж ингэж айлтгаж байна. Уг соёлын өвийг сэргээн засварлагч Д.Базарваань захиралтай Энэрэлт Их Эрдэнэ компанийн хамт олон богино хугацаанд тус дугуйн дацангийн барилгыг барьж гүйцэтгэх ажлыг дуусгаж Дорноговь Аймгийн төв олон хүрээ хийдэд баригдаж байгаа Цогт Цагийн хүрдэн дацанд залгадах бурхан шүтээнийг Б.Сэрээтэрбат тэргүүтээ бурхан урлаач нар урлаж бүтээсэн юм. Тандрын ясны ДÜНХОР ДАЦАНг бүтээн өргөж барьж байгаа өглөгийн их өглөгийн эзэн балд орж байгаа энэ говь нутгийн нандин шүтээ осрог очооны дахин дууийг өргөн барьж байгаамаа. За энэ осрог очоо шүтээ маань анхдуур ноён худагт дажлан хийдэд 30 жил ном үзээд гэлэн сэхэд хүртээд тэгээд банчин богдоос алж анх Монголд орж иж байсан. Энэ осрог очоо бол замбууланд бурхан багшиг амин сэрүүнд нь хоёр бүтээсэн бурхан байгаа гэж. Нэг нь болохоор Брэдийн зандан зөө, нэг нь говь нутгийн осрог очоо бурхан багшиг амин сэрүүнд бүтээгдсэн гэж их нандин шүтэн байгаа юм. За энэ шүтэнийг танд өргөн барья. Ийм сайхан орон нутгад ийм сайхан юмтай болж байгаад сүсгтэн олон биднүүд маш их баяртай байна. ДÜНХОРын бан аван ДÜНХОРын эмтэх явдаг байсан бол бид нэр орон нутагта энэ ДÜНХОРын авна гэж их сайхан байна. ДÜНХОР ДАЦАН бол ингээд байнгын хуралтай байх юм. Их ДÜНХОРаа бол жилдээ намардаа хурна. Тэгээд өдөр болгонд бол ДÜНХОРын шаржин уншлах нь бол байнга хуралдана. ДÜНХОР ДАЦАНд бурхан шүтээндээ сайхан ирж бас амар амгаланга тайван сайхан өнгөрөж явах байна. Тэгээд яг ерөнхийдөө ДÜНХОР ДАЦАН бий болсноор орон нутаг ийгээд ер нь Монголын хэмжээнд асар их аж холбогдолтой. Энэ чинь хамгийн гол амар амгаланг бий болгох тийм ээ. Өөрөө амар амгаланг олж тэгээд
хүний сэтгэлийг амар амгалан болгоод тэргүүрээ түүгээрээ дамжуулж дайын дэлхийг амар амгалан болгох ийм бэлэгдэлтэй байхгүй юу. Ер нь одоо хүмүүний одоо гол жаргалын гол юм одоо тэр төгсгийгээр л тийм ээ. Сэтгэлийн амар амгалан шүү дээ. Тийм учраас энэ сэтгэлийн оюуны амар амгаланг бий болгоод тэргүүрээ дамжуулж одоо хамаг амтан амгалан болох юм бэлэгдэлтэй. Магадгүй одоо ноён утгад манаас шамлын ерөөл тавьж байсан тэр нь буянаар энэ ч одоо шамлын шашин дэлгэрэх бэлэгдэлтэй шамлын орн бий болж байгаа гэсэн үг шүү дээ. Дөнхөр гэдэг чинь. ДҮЙНХОР бурхны орон жинхор буюу хот мандлын тухайд мандала гэсний сансгрит үгүүд төвдөр ням булан буюу шимийн авах гэсэн үг юм. Ерөнхийдөө хот мандлыг зурх өнгө бүрийн илсээр янз бүрийн эрдэнийн зүйлээр барих биеийн мөн чанараар бясалгалаар гэсэн хэд хэдэн янзаар бүтээдэг байна. ДÜЙНХОР бурхныг бясалгаад гарсан гол эрдмийн бэлэгдэл нь ДÜЙНХОРын хот мандал юм. Хот мандлын 5 өнгөний улаан өнгийг шүр, цагааныг совд, дун шарыг алт, ногооныг оюу, хөхийг номин гэсэн 5 эрдэнийн зүйлээр бэлэгдэн хот мандлыг бүтээдэг байжээ. ДÜЙНХОР бурхны таалал зарлиг лагшин гүйцэд бүрдсэн хот мандлын өнгөнийг бүр дүрс нэг бүр үсэг нэг бүр болон чимэглэл зураас бүгд цаана нарийн утга учир тайвлаа. Энэ бол ер нь одоо уран хийц дотордлын бурхан шүтэн аливаа нэгэн хэрэгслээр наваад үзэх юм бол сүүлийн үед Монголд баригдж байгаа олон дацан сүмнүүдийн дотор бол энэ өнгө үзэмж урлагийн одоо талаас наваад үзэх юм бол их дээгүүр орохоор ийм одоо дацан болцсон байна. Тэгээ дотроо лам нарын байртай. Тэгээ бурхан шүтэнийг бол ижүүрэн бүтээсэн байна. Зөвхөн барилга байшингийн бариа зогсохгүй дотордлын бурхан шүтэнүүдийн энэ одоо ДÜЙНХОР дацанд юу хэрэгэлтэй болохыг бид түрүүн хэллээ. Одоо энд бол үжиг одооны улсууд ойлгоход бол үжигийн одоо сагар жогор гэж тийм хэсэг байдаг. Энэ зориулсан тусгай хувцас хэрэгэл байдаг. Энэ бол дандаа энтхийн гайхамшигтай одоо тийм торгоор бүтээж, урлагийн бүтээж хуу болгож ингэж одоо хийсэн. Энэ бол монголчуудын бас одоо энээс үлгэр жишээ авч улам цаашаа хөгж идэвч энэ улам их нарийсаж сайн болохын талд бол их үлгэр жишээ болжээ гэж ингэж бодож байна. Тэр дундаа одоо нар урах зөвхт Монголын хамгийн зүүн хязгаараас энэ ДÜЙНХОР дэлгэрч байгаад бол би их баясч бэлэгшээж байна. Олон хүрээ цогт цагийн хүрдэн их хөлгөнтөн номын хүрдэн дацсан.